За, сахиусан тэнгэрүү танд одоо яг юу зөвлөж байна? Одоо харцгаая. Энэ гурван хөзрийн одоо нэгийг сонгоорой. За, 5, 4, 3, 2, 1. За, эхэлцгээе. За, эхний хөзөр. За, ер нь жоохон тайван бай, амьдралаа том зургаар харъя. Шийдэмгий бай. За, тэгтээ нэг тийм амар алж чадгаар тийм хатуу биш. Шийдэмгий хэрнээ юм юм хийдэг, одоо хийдэг бай. Яг бодит үр дүнг харж яа гэж байна. Хоёр дахь хөзөр. Хит их одоо юу яагаад байгаа юм биш үү? Имийг хийгээд байгаа юм биш үү? Олон имийг зэрэгцүүлэх гээд өөрөө айгүй ачаал аваад байна. А энийг жоохон бас баланслж өг. Гэхдээ уг нь бол нэг юмыг юмны үзүүр хатгацсан байгаа учраас их зөв замдаа явж байна. Гэхдээ хамаагүй өөртөө ядрал ачаал битээ өгөөрэй гэж байна. Гурав дахь нь. За, сур сур бас дахин сур. Яг өөрийгөө тийм болцсон эсвэл юм хий гэж байгаа боловч ямарваа нэг зүйл хийхэд өөр чинь бас арай болоогүй, дотоод удамгүй юм зөндөө байгаа те. Юмыг гүйцэтгэе. А тэгээд дээр нь хүмүүсийг маш сайн сонсоорой гэж гарч ирж байна.